Сайн уу, Чинбэ? Сайн уу? За, 20 дугаар сарын шилдэг тасанд баяр хүргэе. За, баярлалаа. За, энэ 20 дугаар сард нийт хэдэн төгрөгийн боолоо хийсэн бэ? За, би нийт 4260 м квадрат талбай түрээсэлсэн байна. За, тэгээ манай орлого маань 32 сая байсан. 32 саяын комиссион шимтгэлийн орлого гэсэн юм тий. А яг гар дээрээс нь болохоор 14 сая 500 байсан. Аа, за, ер нь хоёул чи нөгөө Sky Office орж ирээд нэг сар болж Миний байгаа. эхний сар, тий. Эхний сар болж байгаа тий. Тэгээд ерөнхийдөө агуулах болон тийм одоо юугаар дангиж ажилладаг. Тий, ер нь бол одоо чиглэлээ олсон агуулах газар, тэгээд объектууд дээр ажилладаг. За, окей. 2 3 сард амжилт хүсье. За, баярлалаа. Сайн уу, Эрдэнэ? Орой минь. Орой минь. За, 20 дугаар сарын шилдэг агент тасанд баяр хүргэе. Баярлалаа. 20 дугаар сард нийт хэдэн төгрөгийн борлуулалт хийсэн бэ? Нийт 15 сая төгрөгийн түрээсэн. Дан түрээсэнгүү. Тийм, дан түрээсэнгүү. Хэдэн түрээсэнгүү байсан бэ? 7 түрээсэнгүү. 7 түрээсэнгүү байлээ. За, комиссны хэмжээ нь хэд вэ? Комиссны хэмжээ офистойгоо нийлээд 8 сая, гар дээр 4 сая. Аа, за, 3 сард амжилт хүсье. Баярлалаа. Баярлалаа. Сайн уу, Зэгэ? Сайн. За, Юу вэ? 20 дугаар сарын шилдэг агент баяр хүргэе. Баярлалаа. 20 дугаар сард нийт хэдэн төгрөгийн борлуулалт хийсэн бэ? Төгрөгийн борлуулалтаа 2 тэрбум. Нийт хэдэн худалдааны гүйлгээ, хэдэн түрээсийн гүйлгээ байсан бэ? Дөрвөн худалдаа л. Түрээсийн гүйлгээ. За, 20 дугаар сард авсан комиссны хэмжээ нь гэсэн. Офистойгоо нийлээд 26 сая байсан. Гар дээр авсан Гар дээр нэг 21 сая 400 300 ч юм уу. За, баярлалаа. 3 сард амжилт хүсье. Баярлалаа. Сайн уу, Сэлгээ? Хай, орой минь. За, 20 дугаар сарын шилдэг агент баяр хүргэе. Баярлалаа. 20 дугаар сард нийт хэдэн төгрөгийн борлуулалт хийсэн бэ? За, 2 сард нэг 2.4 тэрбум орчим. Хэдэн худалдааны гүйлгээ, хэдэн түрээсийн гүйлгээ байсан бэ? Тэрийг яг точно мэдэхгүй байна. Ямар ч байсан 11 гүйлгээ хийсэн ба. Нийт гүйлгээ нь 11. Тийм, нийт гүйлгээ 11. Комиссны хэмжээ хэд байсан бэ? Комиссны хэмжээ 47 сая орчим. Гар дээр авч байгаа шимтгэл нь? Тэгээ гар дээрээ 47 сая. А, гар дээр 47 сая. За, 3 сард амжилт хүсье. Баярлалаа. Баярлалаа.